та нэг ч гадаад үг хэлэхгүйгээр шопинг хийж чадах уу? Тэгээ би цаана юм сорилт үзний би мдэггүй хамт явлаа. Тэгсэн чинь одоо надад ер нь шалгалт явуулж ирсэн юм байна шүү дээ. Тэгээд гадаад үг хэрэглэхгүй яаж намайг шопинг гэдгийг үзэх гэсэн юм бэ? Тэгсэн чинь за шопингийг бол би худалдан авалт хийх. Эсвэл дэлгүр эсэх гэж орчуулъя гэж бодлоо. Ер нь бид нар бол бас өөрсдөө мэдлгүйгээр маш их гадаад үг хэрэглэдэг юм байна. Тэрийг би сая одоо надад ийм олон их алдаа ингээд бичээд өгөнгөд би өөрөө ойлголоо л да. За палаж гэдэг маань бол даашинз. Яг уу даашинз гэж нэрлэдэг үгтэй бид нар дандаа амьдрал дээр палаж гэдэг үгээр нь л хэрэглэдэг. Арисмар гэдэг маань бол химжээ. Химжээ. Сэл гэж хэлсэн байна. Сэл чинь хямдрал. Хямдрал шүү дээ. Хямдрал баггүй юу? Ер нь хямдралаараа л хэрэгэл сурья. Дэлгүүрүүд мэн ч гэсэн бас сэлэ хямдрал гэж хэвчүүл би бас баярлаа шүү. За тестер. Тестер гэдэг чинь одоо хэрэгэлж үзэх тестер дуршилт. Аа за одоо дуршилт гэж хэрэгэлэх юм байна. За харин тийм ээ бид нар дандаа вайн гэж нэрлэдэг. Энийг бол дарс гэж монголоор хэлнэ. За открет гэж энэ бол ил загтал мэдчилгээний хуц гэж би хэлэх хэрэгтэй байсан. Жаз гэсэн мэн. Жазыг одоо монголоор энэ чинь монгол үг шүү. Би жазыг монгол үг гэж ойлгосон. Одоо бүр монгол гадаадаас ч сүлдэн мэдхий болсон байна шүү дээ. Жазыг одоо монголоор орчуулвал зургийн хүрээ гэж хэлээ та би одоо. За би бол бүгд нь монголоор мэдчил юм шүү. Яагаад гэвэл монголоор хэрэглэдэггүй юм бэ? Бүр гайхаад байна. Ер нь бол хараа хүмүүсээ монголоор хэрэглэвэл болохгүй юм бол байхгүй юм байна шүү. Бид нар яа заавал гадаад үг хэрэглэх ёстой гэж тийм биз дээ. Тэгэхээр энэ дээр ер нь их анхааралтай хандцгаая хүмүүсээ. Үнэхээр хэцүү юм байна. Бас гадаад үг хэрэглэхгүйгээр шопинг хийх гэж бол байдгүй юм байна. Тэгэхээр та бүхэн ч гэсэн хичээгээрээ монголоороо сайхан ярьцгаая.